Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2018 оны 3-р сарын 26-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 6-р сарын 17-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор Монгол Улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйл 44-ийн 5-р хэсэг заасныг үндэслэн хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөл хууль батлагдсантай холбогдуулан хэрэгжүүлэх арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан. Түүнчлэн хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгад нийцүүлэн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, их олон хүүхэдтэй өрх толгойлсон эцэг эх тэтгэмж олох тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг байнгын хороо боловсруулан хурлаанаараа хэлэлцүүллээ. Байнгын хороо 2021 оны 6-р сарын 23-ны өдрийн хурлаанаараа дээрх хууль тогтоолын төслүүдийг анхны хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийг баримтлан явуулсан болно. Байнгын хорооны хурлдаанаар хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулах үед гишүүдээс санал гараагүй тул Улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Ц. Мөнхөргөл Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22-р хэсэг заасныг үндэслэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын санал гаргасныг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мэдээллийн ил тод байдал, мэдээлэл авах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, их олон хүүхэдтэй өрх толгойлсон эцэг эх тэтгэмж олох тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, их олон хүүхэдтэй өрх толгойлсон эцэг эх тэтгэмж олгох тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа.